Бусдыг үтгэхтэй холбогдох асуудлаар эрүүгийн хөл нэмэлт өөрчлөлт оруулах саналыг улсын хурлын зарим гишүүн гаргаад байна. Гишүүдийн хувьд холбогд хуулийн төслийг улсын хурлд өргөн мэдүүллээ. Улсын хурл 2020 онд эрүүгийн хуульд нэмэлт өөрчлөлт оруулахдаа үтгэхтэй холбоотой залтыг худал мэдээлэл тараах гэж өөрчилж байсан. Тухайн залтыг зас залруулан гүтгэх гэсэн томьёолоор нь тусах саналыг хуулийн төслийг боловсруулсан улсын хурлын гишүүд гаргаж байна. Тухайн гишүүдийн боловсруулсан хуулийн төслөөр бол төрийн байгууллага гүтгэх асуудлаар цагдаагийн байгууллагад гомдол гаргадаггүй байх, бас улс төрд нөлөө бүхий этгээд албаны бүрэн эрхээ хэрэгжүүлэхтэй холбоотойгоор хардд сэрцэн гүтгсэн үйлдэл гомдол гаргахгүй байх зохицуултыг хийх саналыг гаргаад байна. Иргэдийн тэр мэдэх эрх, үг хэлэх, үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлэх энэ эрхийг улс төрийн эрх мэдэл албан тушаалын байдлаа одоо илүү давуу байдлаа ашиглаад цагдаа шүүхийн байгууллагаар айлгах, улмаар экструулжаа хэлхийг шаардах ийм одоо байдлаар амийг нь үтэх, мэдэх эрхийг айлгах ийм одоо санаачлагыг бол олгож болохгүй гэж үзсэн юм. Харин хувь хүнийх нь нэр төрд халтсан, гэр бүлийнх нь үнэт зүйл халтсан, албан тушаал эрхэлдэгтэй нь холбоотой биш. Хүн гэдэг хуваар нь гүтгэж байгаа гүжирдлэгт яг бусад иргэдийнхээ адил нэр төрөө сэргээлгэх, хамгаалуулах ийм боломжийг бол хөндөө. Тухайн хүний гүйцэтгэж байгаа албан тушаалтанд холбогдуулан сэтгүүлч хардах хэрэг эдлсний төлөө гүтгэх гэдгээ буюу зөрчлийн хуулийн 6-21-ээр сөүлүүд сэтгүүлчт маань одоо буруутан болох энэ үзэгдэл тоон үзүүлэлтэрэч манах өсөд байгаа нь энэ олон улсын хэвлийн байгууллагуудаас гарч байгаа судалгаа Globe International, Transparency International гэдэг энэ компаниудын судалгаануудаас бол харагдаад байгаа учраас бид сэтгүүлчдэд хардах эрхийг өгье. Энийг гүтгэх гэдгээр бол энэ зөрчлийн хуулиар сэтгүүлчдийг мэрэгчлийнхээ ажлыг хийснийхээ төлөө буруутгах ёсгүй гэж үзэж энэ хуулийг бид нар санаачилсан байгаа. За, иргэдийн эрх мэдээлэл мэдэх мэдээлэлтэй байх эрхийг хэрэгжүүлж тухайн нийгмийн харилцаанд дах зөрчил, доголдолтой асуудлыг илчлэн нээлттэй болгож асуудал дэвшүүлэн олон нийтэд мэдээлдэгээрээ сэтгүүлчид бол хүний эрхийн хамгаалагчтай байдаг. Тэр эрхийг хүний эрхийг хамгаалагчдын ажиллах эрхийг бид нээлттэй болгохын тулд ажиллах эрхийг хангаж өгөхын тулд энэ хуулинд нэмэлт өөрчлөлтийг оруулж байгаа гэх хэлээ. Цагдаагийн байгууллагын мэдээллээр бол 2020 оны 8-р сарын байдлаар эрүүгийн нийт 107 хэрэг бүртгэгдсэнээс 36 нь улс төрд нөлөө үхий этгээдийн гомдлоор хэвлэл мэдээллийн хэрэгсэл толбогдуулан шалгасан хэргийн ангилал багтаж байгаа юм.